Кино 1973 онд Амазоны ширэнгөөгоор Аалз хайж өгч байгаа, судалгаа хийж байгаа. Юуг төрөх цагт өгчгсөн Констанс гэх нэртэй бүсгүй болон түүний хамтрагч Симс гэх нэртэй залуу хоёрын дүр зураглаар эхэлдэг. Констансын хэлж буйгаар яг одоо хайж байгаа Аалз нь хүнийг ердөө нэгэн л удаа хацах юм бол ер бусын хурд хүч чадалтай болгоо зогсохгүй. 6 дахь мэдрэхүүг нь сэрэж өгдөг. Харамсалтай нь тэр Аалзыг хинч амьдаар нь хизээж олж байгаагүй гэж хэлдэг мөртлөө гів гинэтхэн өөрөө олоод жижигхэн саунд хийгээд багийнхандаа ирээд хэлсэн чинь хамтрагч Симс нь багийнхаа нүхтийг буудаж хороогоод Констансыг ч мөн ялгаагүй буудаж унгаагаад нөгөөх Аалзыг нь аваад цугтаачдаг. Буунду гарснаас болоод уугуул нутгийн Сантьяго гэх нэртэй Аалзны хүчийг эзэмшсэн хүн ирээд шаргцсан Констансыг агуудаа авчирч тогтмол усанд хийгээд нөгөө яриад байсан Аалзаараа нэг удаа хазуулаад хүүхдийг нь 9 минут төрүүлж чаддагч. Констанс шархаа талгүй нас бардаг. Энэ үйл явдлаас хойш цаг хугацаа өнгөрсөөр 2003 он руу шилжиж ирэх ба бид нар Кэси гэх нэртэй түргэн тусламжийн газар ажилладаг бүсгүйтэй танилцдаг. Ерөнхийдөө энэ киноны гол дүр бас түрүүний Констансын агууд төрүүлсэн хүүхэд нь. Яг уу Кэси бол чин сэтгэлээсээ ажиллаа хийдэг хүний төлөө гэсэн сэтгэлтэй шудраг бүсгүй харин түүний хамтрагчийг Бен гэдэг. Кэси Бен хоёр гүүрэн дээр гарсан нэг ослын дуудлага аваад хүмүүрсэн машины жолоочийг аврахаар болоод жолоочийг машинаас нь татаж гаргадагч Кэси өөрөө нөгөө машинтай хамт гүүрнээс ус руу унаад супер хүчин гів гинэтгэн сэргээд ирээдүг урьдчилан харах чадвартай болчдөг. Харин ээжийнх нь найз Симс нэлээд баян болчихсон байх ба 30 жилийн өмнө өөрийнхөө найз нөхдүүдийг алаад аваа цугтаасан Аалзандаа хазуулаад Аалзныхаа хүчийг эзэмшчихсэн байх ба гэртээ нэг бүсгүй дагуулж ирээд юу яаж хоноод шүн унтаж байх үедээ яг өөр шиг нь Аалзны хүчийг эзэмшсэн 3 охинд алуулж байна гэж зүтлээд цочид сэрдэг. Симсийг сэрсний дараа хамт онж бүсгүйнд бас сэрээд Симсээс юу болсныг нь асуусан чинь Симс миний 6 дахь мэдрэхүй ерөөсөө алддаггүй. Би ирээдүйд 3 охинд алуулах юм байна л та. Бас дээрэс нь намайг үндэсний аюулгүй байдлын агентлаг их олон жилийн турш мөрдөж байгаа. Чи тэдний нэг нь үтэй гэсэн чинь бүсгүй. Гів гинэтхэн буу гаргаж ирэх гэж байгаад Симст гараа алдаад Симс гараараа бусдыг хордуулж алдаг чадвараа ашиглаад бүсгүйг хордуулаад алчдаг. Маргааш нь Кэси осол гарсан барилгын гадаа нэг хамтрагчийнхаа үхэж буй ирээдүг нь хараад анхааруулж хэлэх гэж оролдоод машиныг нь бариулахгүй хичээгээд жолоог нь өөрөө барьж явъя гэсэн чинь нөгөө ажлынх нь хамт нь эсэргүүцээд өөрөө жолоогоо барьж явж байгаад автын ослоор Кэсигийн нүдэн дээр нас барчдаг. Харин Симс өөрийнхөө ирээдүг өөрчлөхийн тулд туслах Амария гэдэг нэртэй бүсгүйтэй зүүдэндээ харсан 3 охиныхоо царайг дүрсэлж хилээд царайнуудыг нь гаргуулад Нью-Йоркотын бүх камеруудыг хакердаад хотуудыг яг одоо хайж олонгуудаа шууд надад хэлээрээ би очиж өөрийнхөө гараар хороох болно гэж хэлдэг. Хэд хоногийн дараа Кэси нас барсан найзынхаа оршуулганд очихоор метронд суутал гаднаас Ана, Жулия, Меди гэх нэртэй 3 өсвөр насны охин метронд нь орж ирдэг. Тэгсэн чинь гів гинэтхэн Кэси 3 охиныг Симсэд хайр найргүй алуулж байгаа дүр зураглал ирээдүг нь харангуйтаа та 3 аялд орсон та 3-ыг яг одоо нэг хүн ирж алах гээд байна. Та 3 намайг дагаж гар гэж хэлсээр байгаад 3 охиныг метроноос дагуулan гарч Симс метрон дотор үлддэг. Тэгснээр Симс яг яаж явжсэн метроноос гарч ирсэн бүү мэд. Спайдермений хар өмсгөлийг өмсчихсэн таазар мөлхөж гарч ирснээ октод руу дайраал ажлаа хийж явжсэн цагдаа нарыг алаад Кэси 3 охинтой хамт метроны түнэлээс зугтаж гараад зам дээр байсан таксиг хулгайлж зугтаагаад ойд ирдэг. Тэг Кэси октодод би явж энд болоод байгаа зүйлсийн учрыг нь олцоод ирье. Та нар намайг яг энэ чинь 3хан цаг хүлээж байгаараа гэж хэлээд гэртээ ирэнгүүтээ ээжийнхээ эд хогчлыг ухаж байснаа өдрийнхэн тэмдэглэлийг нь гаргаж ирээд уншдаг. Ээжийнх нь өдрийн тэмдэглэл дээр Аалз болон түүнд хазуулсан хүмүүсийн эзэмших хүч чадлын талаар тэмдэглэсэн байх ба өдрийн тэмдэглэлийнх нь нэг хуудаснаас ээжийнхэн Симстэй хамт авахулсан зураг нь гарч ирээл Кэси нөгөөхийг харснаа oh my god гэж уулаа галдаал киноны син цаашаа солигдож ойд үлдсэн 3 охин гинт үлсөөл Меди надад мөнгө байгаа гэж хэлээд Ана Жули хоёрыг дагуулад ойролцоох Коломкийн хоолны газар руу орж иж хоол захиалж идчихсэн Меди гів гинэтхэн ардаа сууж байсан бандрыг харснаа хөөе гурлаа ерөөсө тэр банднер дээр очиж танилцъя гэж хэлээд Жулигийн цамцыг нь дээш нь сүхэж цангатаад банднер дээр очиж танилцахаар болдог. Харин хажууханд нь сууж исэн нэг ах 3 охиныг харж танингуудаа цагдаагийн газар руу залгаад дуудлага өгдөг. Учир нь метроны бодол дээр болсон үйл явдлаас болоод барьцаалагдсан 3 охин гээл зарлагдсан юм байлээ л дээ. Гэтэ бас арай л тэнэг энэ дуудлага өгч байгаа ах болохоор манай 3 охиныг сонингоос хараад цагдаагийн газар руу залгаж байгаа. Метроны бодол дээр болсон үйл явдал 3 цагийн өмнө болсон. Тэгээ ийм хурдан сонинд гараад нийтлэгдчихдэг юм баг та. Харин Симсийн туслах Амария цагдаагийн газар руу ирж байгаа дуудлагыг сонсоод Симс рүү мэдэгдээд Симс октодыг алхахаар хөдөлж яг энэ үйл явдалтай зэрэгцэж Кэси
ойд ирж октоудаа хайгаад колонкийн зоогийн газар руу орсон чинь нөгөөх 3 медигийн танилцъя гэсэн банд нарын ширээн дээр нь гараад бүжиглээ бэжтэй. Тэгэл Кейси бараг төрсөн ээжхэн загинж магнаал октод үгэнд нь ороод гимшээл хамтдаа гарах гэсэн чинь Симс гаднаас зоогийн газрын хаалгаар хар Спайдерменийн өмсгөлтэй алхаж орж ирээл Жулийг ихэлж алаад Кейсиг авч шидээд медиг багалзуурдаж байгаад хортуулж алаад араас нь дээрсэн Кейсигийн гизрээ нутглаа алчдаг. Гэхдээ энэ бүхэн ойд ирсэн Кейсигийн ирээдүг зөгнж харсан чадвар нь байх ба Кейси хулгайсан таксигаа унаад колонк руу давхиж колонкийн зоогийн газар хөвгүүдийн ширээн дээр бүжиглж ийсэн 3 охин яг өөрсдийг нь алах гэж орж ирж байгаа Симсийг харангуйтаа айгаал яхаа мэдгүй байжсэн чинь Кейси гаднаас зоогийн газрын хаалгыг машинаараа цөм мөргөж Симсийг нэлэнгуутаа 3 охиноо дагуулаад зүгтаадаг. Тэснэ Кейси замдаа нөгөө 3-аа таавар өстө нэр арайчтай энэ төр гэж загнаал нөгөө 3 нь ойлгож гимшиж мэмшээл ухаарал дөрүлэн хамтдаа нэг замдаа уух буудлын руу ирж хоноод маргааш нь Кейси 3 охинд CPR хүнд яаж хийж өгдгийг заагаад нэг нэгээр нь хийлгүүлээд ээжийнхээ зургийг үзүүлснээр өдрийн тэмдэглэл дээр нь бичигдсэн байсан аалзны талаар ярьж өгөөл би юусоо явж илүү ихийг олж мэдэх болно. Надад одоогоор баттай хариулт байхгүй гэж хэлснэ. Ээжийнхээ судалгаа хийж явсан Amazon руу явахаар болоод 3 охины хамтрагч Бенийхээ гэрт дагуулж ирж үлдээж нугаад өөрөө Amazon дээрээд яг ээжийнхээ буудуулж өгсөн газар Amazon-ы Spider-Man Santiago-той тааралддаг. Гэтэ таардаг гэхээсээ илүүтэйгээр Santiago Кейсиг асуултуудынхаа хариултыг олохоор энд ирнэ гэдгийг нь мэдэж байсан ба анх мэдлсэн агууд нь дагуулж ирээд өнгөрсөнд болсон үйл явдлуудыг харуулдаг. Кейси Сантьягогоос би Симсийг яаж зогсоох вэ? Би тэдгээр 3 охиныг хамгаалмаар байна. Надад туслаач гэсэн чинь Сантьяго чи бол ер бусын хүчтэй. Чи тэр хүчээ төгс үдирдэж чадна. Ер нь чи өөрөө чадна. Тийм ээ чи өөрөө л гэдэг. Ер нь зүгээр л чи өөрөө. Ямар ч хэрэггүй Amazon-д ирсэн байдаг наасан. Харин Симс Амари хоёр ирээдүйд Симсийг хороох 3 охиныг тууштай хайж 3 охин Бэни гэр чалчаа сууж исэн чинь Бэнтэй цуг амьдардаг жирэмсэн ихчийнх нь усан гараад хүчтэй өвдөд эхэлдэг. Эхэндээ Бэн түргэн дууддаг ч их чин түргэн эрдэл тисэхгүй хүүхэд яг одоо гарах байна. Шууд имлэг явъя гэж хэлснээс болоод октод Бентэй цуг ихчийг нь имлэг рүү хүргэж өгөхөөр Бэний машинтай явж байгаад Меди дэлгүүрийн хяналтын камерт өртөж яг нөгөөдхийг нь Симсийн туслах Амари хараад Симсэд хэлж Симс октодыг алхахаар хөдөлж Кейси ямар ч хурдан Амазоноос Нью-Йоркд ирдیں۔ Найзынхаа гэрийн гадаа ирснээр Симс октодыг алж буй ирээдүг нь хараад түргэний машин хулгайлаад октодын байгаа газар руу давхидаг. Харин Симс туслах Амариагаараа замын бүх гэрлэн дохионуудыг хакертуулаад зөвхөн ногоон гэрэл асаалгуулад машинуудыг хооронд нь мөргөлдүүлээд октын машиныг хөдлөх боломжгүй болгоод хар Спайдерменийхээ өмсгөлтэй ирээд дээрээс нь тесрэх бөмбөг шидэх гэж байхад нь Кейси хажуугийнх нь барилгаас түргэний машинтайгаа бараг л нисж гарч ирээд Симсийг мөргөж унхаагаад Симс тесрэх бөмбөгтөөгөө дэлбрээд Кейси октодыг хулгайлсан түргэнийхээ машиндаа суулгаад зүгтаадагч замдаа машин нь нэвтрээд дөрүлээ явган зүгтаагаад нэг барилга руу ортдог. Энэ дөрвийн зүгтаагаад орсон барилга солиотны үлдэр байсан байх ба Кейси гал асаагаад хайрцагтай солиотнууд руу хийгээд Симс гаднаас барилга руу орж ирээл октодын араас хөөжсэн чинь нөгөө солиотнууд нь дэлбрээл тэгэл солиотнууд нь зөвхөн Симсийг оноол Симс тэрэнд нь хоногдож унж манаал. Тэгснэ Кейси 3 охинтойгоо цуг дээвэрлөө зүгтаж гараад ирээдүйд болох бүх үйлдэлийг хараал эхэлцдэг. Жишээлбэл Симс хаанаас гарч ирэх, хаана юу нурж унах, хаана ямар дэлбэрэлт болох гэх мэт бүх зүйлсийг хорон мөч бүр урьдчилж хараад барилгын дээвэр дээр байршуулсан гэрэлт самбар нурж унж байгаа хэсэг рүү Симсийг дагуулж ирээл Симс яг тэр хэсэгт нь гэрэлт самбарны төмөрнүүдэд даруулж унж манаал. Энэ хоёрын гарсан барилгын дээврийн тэр хэсэг нь нураал Симс тэр дээрээс центэн дээр нуруугаараа чанга унаал. Дээрээс нь хүнд юм унж Симс тэр дороо үхээл. Кейси лагс сонин тэгснэ ус руу унаал. Усан дотор байжсэн чинь нэг харавж исэн солиот өдрөө нонж ухаан алдуулаад араас нь Жули орж ирээл Кейсиг уснаас гаргаж ирээл 3 охин Кейсигийн зааж өгсөн CPR-ыг өөрт нь хийж аварч өгч мөгөөл энэ бүх үйл явдал дуусаад киноны төгсгөлийн шин гардаг. Тэгэл киноны төгсгөлийн шин дээр юу гардаг вэ гэхээр Кейси сохорцсон. Усан дотор ахта солиотонд өдрөөгөө харуулаа сохорцсон. X-Men-ий Профессор X шиг нэг смарт wheelchair дээр суудсан лаг ирээдүг хараал Аняг найтихаас өмнө бурхан өршөө гэж хэлж мэлээл. Аня найдсныхаа дараа Кейсигээс та үргэлж бидний ирээдүг хард юм уу? Вау та тэгвэл бидний алс холын ирээдүг харж чадахгүй гэж асуусан чинь Кейси тийм ээ би тэр ирээдүг чинь хардаг гэснээр супер баатар болцсон ирээдүг нь хараал тэгэл кино дуусна юм да. Бодвол одоо 2 дахь анги мэнгэ хийх гээд байгаа мó хайшин. За ер нь тиймдээ тэгэл нэг иймэрхүү л байлаа да. Угаасаа IMDb-ийн 3.1-тэй байсан юм чи одоо хэлээд явах вэ гэж тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзтлаа түрээш та.